Одоо та бүхэн эдгээр одоо өөрийнхөө дуртай жож олон эсвэл одоо ямар нэгэн байдлаар эндээс сонгож бүтээгдэхүүн өөрсдөө сонгож авах. За тэгээд сонгож авчаад та нар эдгээр энийг унштай юу? За тэгвэл эдгээр багууд таны сонгож авсан бүтээгдэхүүн чинь эдгээр процессуудын аль нь илүү байх бол гэж бодож байгаа. Өөрөө очиж сонгож шүү. За. Гэхдээ бодохгүй шүү. Тэгээд тийм нэгнээс асуух. За тэгээд очиж байна. За ингэж ингээд хийчихээ явах. Нэг үгс яаж. Нэг үг тусаа. Ачаад дараа. За бишэр бусад мэдчихэ. Вангэр дэмжээ зүгээр. Гэрээ мэдээ зүгээр одоо. За сайн байна уу? Сайн байна уу багшаа? За суучих. За өнөөдөр би та нарт биологи хичээл олох гэж байна. За намайг болохоор оюун бүлэг гэдэг Баян өндөр зогсоор сургууль биологи багшаар ажилласан. За одоо ингэж хичээлээ ихтэйс агацгаа. Эндээс нэг санал авах. За. Өнөөдөр хичээлд бид нар энэ та нар ингэж суучлаа шүү дээ. Яаж суусан юм бэ? Ингээ өөрсдөр чи ингэ ингэ байна. За энэ ингэ дуудаг. За энэ ингэ бодоорой. Шинжлэлийн найруулагч шин Өө зүйтэй. Хүсний найрлал. шин шин байдлыг За зүйтэй. За зүтгэж ойлгох үү? За, та бүгдээр өнөөдрийн хичээлээр ийм зүйл үзэх юм байна. За тэгэхээр бид нар зорилгоо тодорхойлчих. Юу гэж бодож байна аа? Төслийн бүтээгдэхүүнд ямар ямар бодсон. Оо ямар ямар байдлаар байх юм бэ гэж. За тэгтээ. За тэгвэл багш наад чинь наад аялын ажиллагаа дөрөв тавьчихсан байгаа. За тэгэхээр өнөөдөр бид нар ингээд та нарыг бүх зүйлүүдийг хардаа өнөөдөр хичээлээр биологийн програм болон хардаа харж байна уу? За энэ юу вэ өнөөдөр? За яг багшийн барьж байгаа юу вэ? Тавиур гэдэг. За гурван шилгээ хийчихсэн тийм ээ. За энэ юу вэ? Кимса. Хямсаа мөн үү? Биш биш. Юу вэ? Тэгэхээр сөрөөнийг өгдөг байсан. Харчаар яаж вэ? За энэ юу вэ? Нааш явж юу асуусан. Дурсам нэг нэг. За энэ юу вэ? Тарч зүйтэй. За энэ юу вэ? Химийн хичээл дээр харсан байна. Тийм үү? За шүүлтүүрийн шүүлтүүр. За зүйтэй. За тэгвэл бүгдээс най багшнуудаа мэддэг юм байна. За тэгэхээр бид нар химийн бодистой яах юм бэ бид нар харилцах юм байна. За тэгвэл та нар бас хичээл дээр зөндөө аюулгүй ажиллагааны дүрм зохиодог байх тийм ээ. За тэгэхээр багш нар бас бичсэн байгаа. За та нар нэг хараадах та. Заарчсан уу? За бид нар хамгийн чухал гэж бодсон зүйлийг хамгийн энэ зэрээс хамгийн чухал юм байна гэж. За бичээгүй та чамд өөр чинь наадах чи одоо ингэж өөрийн чинээр хэлмээр байвал бас хийж болно шүү дээ. Шинээр өөр гэж болно. За хамгийн чухал гэж бодсон зүйл байна. За энийг л ерөөсөө энэ хамгийн чухал энэс энийг л ерөөсөө бүгдээ хэрэгжүүлнэ шүү. За бусдыг ч гэсэн мэдээж хэрэгжүүлнэ шүү дээ. За 1 2 3. За. За би шүү. За. Надад санаа хим бодисыг өндөрлөх гэх нүдэн зарцуулах алсын төрөлхийг Өө химийн бодистой бүгдийг багшлаад гэх юм бол химийн бодистой точин болгоомжтой хайрлаа. За тийм. За тэгвэл энийг бас сайн бодох юм шүү. За энэ дээр анхаарах хэрэгтэй гэж байна. За тэгвэл бид нар бас хичээл дээр байнга зэг хэлдэг тийм ээ. За тэгвэл бид нар өнөөдөр багаараа суучсан байна. За тэгээд ажлын уулзалт маань ингээд тараагдсан туршилт хийх гэж байгаа юм байна тийм ээ. За тэгвэл бас бүгдээрээ хамгийн гол гэж бодсон хичээл явуулах тийгээ нэг нэг ингээд багаараа ярилцж байгаа. Хамаагүй нэг хичээгээд хичээхдээ шүү. За найзуудаа сонс. Өө зөв бусдыг сайн хүлээсээ сонсоход танах хичээлээ ихдээ оролцсон. За хичээлдээ ихдээ оролцох. Цагаа баримтлах. За энэ гураас бүгдээр гурван өмнөөс нэгийг л сонгочих одоо. Тэгээ бүгдийг баримтлаа шүү дээ. Багш энэ дээр бичгээд. Энэ дотроос хамгийн чухал нь юу гэж бодож байна? Хичээлээ За дээрэс нь заавал хэдийгээр энийг ингээд одоо ингээд шууд уншингуутаа хамаагүй ингээд хийгээ явчих. Багшийн зааврын дагуу биш үү? За. За. За одоо бүгдээрээ нэгдүгээр туршилтын дараалал нэгдүгээр дээр юу таних чинь бүгдээрээ уншаарай. За тэгээд дараалал уншаа. За нэг нь уншаад өгчих яа. Зургаан янзын хүсэл бүтээгдэхүүний бас багшийн зааврын дагуу өөртөө нэг нэг Хэцүү хугацааны дараа дээр тус өөрийн бүтээн За болж нь ойстоос. За нэгдүгээр туршилтаар би юу илэрхийлэх юм бэ? Өнгө ямар юу илэрхийлэх вэ? Зарчуулах баяр бол бүх Одоо би өнгөтэй. за сардуул тэр баяр. За тэгээд хамгийн сүүлд нь за юу? Уралдаа явуулсаа бид нар яах нь вэ? За энэ дээр заавал яах нь вэ? Хийсэн зүйлээ заавал бичиж явах уу? За энийг бас ойлгох шүү. За одоо тэгвэл бүгдээрээ нэг гэсэн дугаартай хүүхдүүд нэг гэсэн дугаартай хүүхдүүд хаана? За за одоо нэг гэсэн дугаартай хүүхдүүд за энэ махыг сайн ажиглах. За хоёр гэсэн дугаартай хүүхдүүд давхар та хоёр гэсэн дугаартай хүүхдүүд өндөг хоёр хоёр хаана? За танах тэгвэл чи давхар хийчихлээ. За хоёр гэсэн дугаартай хүүхд өндөг. За гурван гэсэн дугаартай хүүхд болохоор талах. За танах тэгвэл энийг хийчих. За. За. Дөрөв гэсэн дугаартай хүүхд төмс. За чи давхар энийг хийх юм шүү. За. За. Тав гэсэн дугаартай хүүхд нь хар самар. За энэ. За хар самар. За. 6 гэсэн дугаартай хүүхэд мас. За. За одоо бид нар яах вэ? Уралдаа яаж явуулах вэ? Туршилтаа яаж явуулах вэ уншсан шүү дээ. Одоо яах вэ? За сонгочихсон шүү дээ. За дараа нь яах вэ? За одоо энэ талаас ярьж чинь. За би ууснаа тусаага явуулна шүү дээ. За тэгэхээр зэрэг сардуул үүсгэх юм яах нь вэ? За баяр бол бүх Өө зөв. За болж байна уу? Тусаа хийж байна уу? За тэгэхээр ингээд та наач тараад ингээд. За чи модер дээр модер. За хүүхдүүдээ самар авсан хүүхдүүд анхаараарай. За самар авсан хүүхдүүд болохоор энэ бүтэн самар дээр нэг өөрөлдсөн самар байгаад байгаа ч тэн дээрээ биш бүтэн самар дээр тусаач. Нэг ширхэг Тийм тийм өөрөө нэг л туснаа тусааш шүү дээ. Тусааш тусааш чи хоёрыг асууж. Чи хоёрыг авсан бас хоёрын дээр хэдэн хин хоёр авсан? Чи нэг л авсан шүү дээ. За. За танаа болж байна. За за. Эндээс шууд лаунж чинь биш. Багш нь ерөөсөө багшаа багшийн руу явнаас аваад байгаа гэсэн шиг өөрөө тусаад байгаа байхгүй. Тэгэл. За, бачи тасаас юм. За, одоо иштэй нэг номертой хүүхэд байна уу? За, нэг номертой хүүхэд танаа багт байна уу? Танаа багт байна. За, нэг номертой хүүхдүүд туршилтын өмнө хүүхдүүдээс асууж байгаа гэж бичиж. За, тэгэхээр туршилтын өмнө мах ямар өнгөтэй байсан юм? За, бодис маань ямар өнгөтэй байсан бэлээ? За, гэж бичээрэй. Чи ихлээр туршилтын өмнө хүүхдүүдээ туршилтын өмнө гэдгийг ойлгосон юм. За, одоо чи багш чи ямар өнгөтэй байсан юм? Одоо бусдаас асууж багш ямар өнгөтэй байсан? А чи нэг номертой учраас ашиглаж шээ тийм ээ. За, одоо намайг асууж байна. За, одоо тэгэхээр чи багш ямар өнгөтэй байсан юм? За, ингээд чи тэгээ бодис маань өөр ямар өнгөтэй байсан гэж бичиж. За, туршилтын өмнө дээр бичээрэй. Очоод бодис ямар өнгөтэй байсан? За, багш та гарч байна шүү. За, туршилтын өмнө бодисынхаа бас өнгийг бичээрэй. Нэгийг нэг дээр нь бичсэн шүү дээ, тийм. Багныхаа хажууд ч юм айлын газар биччих. Тэгээд дахиж. За, одоо бид туршилтаа ингэ дууссан чинь дараа нь ямар өнгөтэй болсныг энэ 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 юу вэ? Наадаг цаас буулга байна, тийм ээ. За, тэгвэл одоо туршилтын дараа яг ямар өнгө үзүүлэх юм бэ гэдгээс эндээс харж байгаа. А өнгө үзүүлэхгүй үзүүлээгүй бол заавал наах шаардлага байхгүй. За, тэгэхээр за, нааш анхаарч байна. Ойлгосноо? Энийг энийг өндөр барьчих та. За, нэг нь барьчих. За, 3 номертой өндөр барьчих та. За, за барьчих. За, тэгвэл яг нэг туршилтынхаа өнгийг болохоор энээс аваад наачихна. Жишээлбэл энэ ямар өнгө вэ? Арай чанга хөх гэж байна. Хөглөө туятаагаа л тийм ээ. За, тэгээд яасан нэг болгоод энэ одоо энэ яаш юм жоохон ууртай хөхөн зүссэн. За, энэ дээр ямар нэг өнгө За, тэгвэл чи тэрийг бодож байгаа наахгүй наахгүй шүү дээ. Өөрөө наах. Энэ юм шүү дээ. Энэ яг ч угаасаа бодис маань өөрөө ийм үгтэй шүү дээ. Тэр чинь яасан ч юм. Тэр чинь эс авч байгаа нь аль нь За одоо багш нь дахиад нэг жоохон дуусахгүй. За одоо махан дээр гэс өнгө үүссэн байна уу, үгүй байна уу гэдгийг тодорхойлоор уншаарай. Махан дээр наах уу? Наасан уу? Наах уу, наахгүй юу? За ямар ч гэсэн гэс маха дуусах уу? Дуусчихлаа. За дараагийнх нь юу вэ? Өндөг. За өндөг наа. За өндөг. Өндөг дээр ямар нэгэн өнгө үүссэн байна уу? Үгүй. Бусад авч маш анхаарч өндөг дээр өнгө үүссэн юм уу? Өө, өнгө үүссэн юм чинь заавал эсвэл одоо түрүү өнгө байж, үнгээр байж болно. А эсвэл бүр өнгөшгүй юу ч наахгүй байж болох уу? За дараагийнх нь. За талхан дээр өнгө үүссэн үү? За наасан уу? Танаа бат жоох уурлаарай. Багштайгаа зэрэг явуулах уурлаарай. Гэхдээ энийг та уншаач. Энд дээр туршлагын дараа гэсэн үгэн дээр өгнө шүү дээ. За одоо бүгдээрээ дүгнэлтээ хараарай. Дүгнэлтээ харж байна уу? За бүгд танаа бат дүгнэлтээ харж байна уу? Харж байна уу бүгдээ? За дүгнэлтээ харсан уу? За дүгнэлтэн дээр яа гэж вэ? Дүгнэлтийг харлаа. Садуур илэрсэн байвал яах нь вэ? Илэрсэн байвал яах юм? Илрээгүй. За гэс. За одоо 6 настай хүүхдүүд юм шүү. Ялцаарай. За илэрсэн байх юм бол нэмэлт тавьчихна шүү дээ. За маха маха нэмэх юм уу хасах юм уу тэмдэглээрэй. 6 настай хүүхд хийж байна. За тэгвэл санаах дөрөв нэ. За дараагийн туршлагыг уншаарай бусна. Хоёрдугаар туршлагаа оръё. Хоёрдугаар туршлагаа уншаарай. За дараагийн туршлага. Бэлэн болсон цаашаа хүрэн бараан дээр цаас дээр хүрээ цаас За одоо багш цаг авсан байгаа ш. Танаа баг жаах уралдаа шүү. Удаа зэ. За багш нар хамт зэрэг явна шүү. За нааш хаа танаа баг уншиж. Ана дуусан баг. За одоо яах юм бэ? За яг өөр өөр Я дээжээсээ өөр тусдаа асуух амтна. Өөр өөртөө Бас агуулсан цаасаа цаасан дээр Одоо тэгээд яасан бэ? Сайн чи. Аа тэгээд яах юм? Өөр чи. Ямар юу уншаа. Оо. Тэсний дараа эцсийн үр дүн тогтоо яах вэ? За, за болчихно. За, тэгээд одоо параметр тавих бол дараагийн өдрөөр уншчих. За, багш уншчих. За, энэ болохоор юу үүсгэн авсан вэ? Өөх тус. Юу үүсгэн уншиж юу ч юм бичнэ. Тусан юу үүсгэж вэ? Тэр та яах вэ? За, за болчихно. Үгүй, манд унтаад эдгээр чайг ууж байгаа. Тэгэхээр жишээ За уучлаарай. За одоо хоёр бүтээгдэхүүн байгаа шүү дээ хүүхдүүдээ. Тэгэхээр зэрэг энэ энэс мэдээж авч чимж болохгүй. Тэгэхээр алинаас нэмж бэ? Өнөөс. Оо тийм. За. Бүтээгдэхүүнээс бага хэмжээг авах. За чи чи самар авчих. За тэгвэл чи са ингэж аваа. Ингэж ингэж хийж шээ. Нэг өөр байх юм бол юу гэж За, за босно. За, одоо эцсийн үр дүн энийг одоо одоо яах вэ? Энийг яаж хурааж авч вэ? За, параметр тавьсны дараа яах вэ? Өсөө өөрөө үүссэн байх. За, одоо гурван даалгавар. За, гурван даалгаврыг уншсаар бүгд анхаарч шүү. Та уншид ойлгож явуулаарай. За, за босно. За одоо гурван гурван даалгавар уншаарай. Тэгээ гурван хэсэг орж шүү. За тэгэхээр юу гэж за За. 1 2 3 болж байна. Манай болсон. За одоо тэгсэн нэг юм байх гэсэн. Одоо бид нар яах вэ? Одоо энэ дээр бичих үү? Уух тосны даалгавар дууссан уу? Дуусаагүй. Дуусаагүй чи энэ дээр бичих үү? Бичих үү? Туршилтын дараа бүтээгдэхүүнүүд нөхөх болоогүй болсон. Болоогүй болоогүй байгаа. За тэгээ одоо бид 3 дугаар даалгавар руу орж байна. За одоо за бүгд ингээд туруу шилээ. Хачаараа хачаа нэг нэг туруу шилээ байна. Нэг нэг туруу шилээ байна. За зарим нь хоёрыг авч байгаа шүү дээ. За болохгүй бол яах вэ? За зүг барина шүү. Яаж барих вэ? Чи машин зааж өгсөн баг тийм ээ? За авцаараа. За болохгүй бол гараагаа нүцгэн. За нэг доош хоёр зэн. Хоёр За бүгд байсан уу? Харуул дараа багтаа. Харуул дараа. За сайн байна. Ханаа байж. Өнөөдөр сайн байна. Өнөөдөр саяны даалгавар бол яг тэрийг явуулж чадсан. За хатаар авах тийм. За нэгийг өвдөж хоёрыг авах гэж нэгийг өвдөж нэгийг өвдөж. За энэ ус. За энэ устай усыг авах уу? Авах уу? Усыг үлдээж чадсан байна хараарай. За за зөв. За нэгдүгээр нь яах юм бэ? Тэрээр За одоо дараа нь яах юм бэ? За энэ 21-ийг хийж болохгүй шүү. За тэгэхээр одоо бүгдээр энийг барьчих. Дараа. За. Тасаагаараа бариарай. Нэг нэг тасаагаар бариарай. За ус усаа бүгдээ энд байгаа. За хай бас энд байгаа. Эндээр бас байна. За тэр өөрөө нэгдэж байна. За 20 тусыг хийгээр бүгдээрээ. За хаш багш таван удаа. За. За, халуун усаас болгоомжтой шүү. Хүй, та нар яагаад цаас хийж байгаа? Тийш аль алнаас энийг бол болгоомжтой тийм шүү дээ. Та нар бас эндээс хийж байгаа. За, 20 тусаа хийсэн юм байна. За, хоёрыг хийж байгаа хүмүүс хурдан юм шүү. За, бүгд ингэ барьчих. Дараа багштай харуулаарай. За, сайн байна. За, одоо дараа нь яах вэ? 10%. За, бид нар ихгүй яагүй. Дараа нь үгүй энэ энэ юу юм? За, утгаараа яах вэ? Одоо бид нар өөрсдөө яаж вэ? Уус гэж байна. За, наад зүгээр дугуйхан чанга тохиж идэх гэж. Хоош. Үгүйтэй болгоомжтой гоо. Гайвуулсан уу? Аха, хазаалт гэдэг. За, болсон уу? За, өндөр гараа өгч. За. За, за, одоо Бүгд бүгдийн байранд тавиарай. Яг байранд тавиар. Хаа мэс яг хэн газар тавина шүү. За, дараа. За, одоо дараа нь яах вэ? 20 тус Натрий? 20 тус. Натрий гэх юм. Натрий гидроксид. Өө, тийм. За, тийм. За, тэгвэл тэрнээс яах нь вэ? 20 туслаа 10 одоо уншихгүй шүү. 10 тус. Та уншсан байгаа. За, 10 туслыг авах. За, эндээс болгоомжтой ээжтэй даа. За, одоо авахтай бочтой. 1 2 3 хой. За, бүгд цагийг хэлээд онгоц тийж авахгүй. За. Багшаа 1 2 3 аваа шүү. За, багштай ав гэсэн үү? Үгүй. За, анхаарч багшаа яг заавар авсан шүү дээ. Заавар ав гэж байгаа ч гэсэн яах вэ? Багшаагаа заавар. За, одоо баруун талаасаа эхний 3 3 хүүхэд. Араа эхний 3 хүүхэд нэг өөрчлөлтөө. За, баруун талаас эхний 3 хүүхэд. За, та гурав байсан те. Одоо чи чинь урд хүүхэд өөрийнхөө хийгээд урд хүүхэдтэй бас хийж. Тэгэхээр та гурав зүгээр тэгээд байж байгаа юм шиг. Тэгэхээр зэрэг их нэг юм болох гээд байна да. Ягаад тэгэхээр дахиад нэг бодис байна уу? Тэгвэл саяны энэ принцип дээр дахиад хийж болох уу? Болохгүй. Тусаагаар дахиад хийж болохгүй. Тийм ягаад гэвэл Тэр нөгөө хойд Өө, энд очиж нэгдэх ёстой байж тухайн нэгдэхэд байна. Энэ дотор ч байж магадгүй, эсвэл тэр дотроос ч байж магадгүй, тийм ээ. За, тэгвэл за эхний гурав нь урд урд хүүхдтэй, өөрийнхөө хийгээд урд хүүхдтэй хийж болох юм. За, за, маш болгоомжтой. Босоош. Босоо гэж хэлдэг. Босхгүй сургаал авах. Чи чи биш. За, чи өөрөө хийсэн үү? Тэгэхээр чи өөрөө хийгээд болчих. За. За, хүүхдүүдээ нааш ангаар 1 2 3 маш болгоомжтой байна шүү. За, энэ хүүхдүүдээ ихэнхээ юу гэх надрын гидроксид тэгэхээр яа гэсэн үг вэ? Маш хурдан урууд орно. Тэгэхээр бидний ажил дээр байх юм бол яах юм? Тэгдэж шүү дээ, тийм аа. Тэгэхээр чи таарч байна уу? За, тэгвэл багш нь За, дараагийн үгэнд хийж байгаа юм аа үсэйсэн. Түн дараа үгүй. За, үгүй бид ийм тавихгүй шүү. Чи сая хийсэн үе бүгдийг байлгаар хийсэн. Чи надад бүгдийг бэлтээд барьж байгаа гэсэн шүү дээ. За бүгдээ хийсэн юм бүгд бэлтээд барьж шүү. Нөгөө барьцаа хийсэн шүү дээ. Энийг та анхаарал барьж өөрийнхөө барьж мэдээллийг бариад. Яг сайн танах яг зөв гэж. Цааш хийсэн үү? Одоо наад чам гурван та нар залуу тэгвэл энэ хоёр дараа хийж байна. За болчихно. За хийгээд дуусч уу? За бүгд дуусна уу? За тэндээ хийж явах уу гэж. За бүгд хийгээд дуусна уу? Бүх бүх гурван шилтэндээ хийсэн үү? За зүйтэй. За тэгвэл одоо нөгөө үлдсэн хүмүүс байгаа үстэй. За үлдсэн хүмүүс нь одоо хаанаас авах вэ? Зэсийн улбаа. За зэсийн улбаас хэдэн туслыг хийх юм? Хоёр туслыг. За хоёр туслыг аваарай. За зэсийн улбаас хоёр туслыг аваарай. За одоо шууд одоо яах вэ? За хийх бол халуун ус яах вэ? За халуун ус болгоод тийм байна. За одоо наата эцэг ингээд хийчих. За баярлалаа. За хэсэг байсан чи. За хэсэг байсан чи хооронд бүгдээрээ юу гэх юм? За нэг альтгаа тогтооч. Өө хизээ өстө гоё тогтооцсон биш. За тогтооч. Бос тавраа нэг үстэй аяг байсан бол илүү амар байсан. Чи одоо надад юм бичсэн. За 1 2 3. Наад нөгөө За одоо ингэ. За энэ харах бүгд авчихсан. Хийсэн хийсэн гэдэг харах. За тэгэхгүй бол хэцүү шүү дээ. За за та нар энийг бүгдээрээ тэгэж хамаагүй авчих. За одоо бид нар яах вэ? Одоо хоёрдугаар туршилт руу орж штэ үгүй тийм ээ. За одоо хоёрдугаар туршилт руу ороход туршилтын дараа гэдэг зүйлээ хараарай. Туршилтын дараа өөр. За туршилтын дараа яах нь вэ? Туршилтын дараа энийг хэлсэн зөв тавьсан байна уу? Уух тас тийм. Аа танай харж байна уу? За туршилтын дараа гэсэн уух тасн дээр яасан бэ? Зөвчөн байгаа. За тэгэхээр яах нь уух тастай юм дээр нь яах нь зөвчих юм бэ? За одоо та надад 28 дуу. За танахаас за чи зөвч. За танахаас чи энэ за чи за за цаасаа ажиллаад хэлнэ чи эдэнтэй хэлнэ шүү дээ. За хараад угаашаа гарт 1 2 3 цаасаа сайн ажиллаж байгаа бичиж байгаа үгтэй хэлж өгнө. Бай гэх юм бол нэг тавьчихна шүү дээ. Зөвч юм шүү дээ. Чи өөр бодож байгаа. За болчихно. За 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 дуусчих 1 2 3. За одоо бүгдээрээ 3 дугаар туршилт руу эргэж оръё. За одоо бүгдийг дараалалаар ингээ байрлуулчих. За өнгөнийхөө хувирлаар ингээд бүгдээр харцгаач та бүгд ингээ хар дээш гар. За хамгийн цэгэр туяатай. Энэ чинь бүгдээ нийл ягаан өнгө үүсгэдэг. Тэгэхээр зэрэг юу байгаа тохиолдолд нийл ягаан өнгө үүсгэж байгаа? Юу үүдэг? Юу өөр байгаа тохиолдолд нийл ягаан үүсгэж. За тэгвэл одоо бид хэдийнхээс хамгийн нийл ягаан үүсгэх нь юу аль вэ? Бит хоёрын юм шиг байна тийм үү? За тэгэхээр алийг хоёрын хаана залах? Юу залах гэж? Энэ юу? Мах харахгүй. За энэ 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 нийл ягаан өнгө. Энэ юу вэ? За За одоо бүгдээ энэ хамгийн эхлээд юугаар тавьчих, махаа тавьчих. Дараа нь чинийхийг тавих юм байна. За энд яасан бэ? Хөрсөн дээр бас бас байх гэж байгаа юм шиг байна, тийм ээ? За. За нах нах. За наад байхгүй, тийм ээ? За энэ болж байна. За хараа хамгийн их байж тээ. Тэгээд хамгийн тэгээд дараа хамгийн их жил ягаан үзсэн найз. Энэ ямар шиг Энэ хамгийн их байсан шүү дээ. За одоо бид нар юу хийх вэ? Одоо бид нар юу хийх вэ? Аа тэгдэм үү? Юу гэх вэ? Туршилтын дараахаар юм. За туршилтын дараах тэр нийт ягаан үзүүлсэн юм дээр яах нь вэ? За даагаараа бус дээр нь яаж наах юм? Тэрийг сайн бодоорой. Тэр наахгүй. За за наахгүй чи бол наасан даа чухал. Гэхдээ Шаардлагатай. Наа. За нийт ягаан юм. Хоёр дахь нь юу юм? Өндөг хийгдэг ба. Өндөг хийгдэг ба. Яагаад гэж тааш таван юм. Танах За яах вэ? Тэгээд авчиж шээ. За одоо хийцэн үү? За бүгд наацсан уу? За сайн байна. За тэгвэл одоо бүгд дөрвөн хэсэг рүү оръё. За дөрвөн хэсэг дээр уг тосон дээр яах юм? Уг тос үүссэн юм дээр. Үүссэн дээр нэг тавиад үүсээ бүгд асуулт тавиарай. За уг тос уг уг үүссэн дээр уг уг тос үүссэн дээр нэг тавиад. Үүсээ. Үүсээ. Уг тос хаана? За одоо госоо. За уучлаарай наацсан байгаа шүү дээ. Тэр нь яаж байгаа вэ? Таны яа үг үүгээр хэлж байгаа юм. Энэ яа Бүрдүнгээ наас. Уурган дээр нийлээ шүү дээ. За, нэг нэг анхаарч байна. Садуулаар баярлалаа яаж вэ? Өөр хөнгөд болсон. За, тэгээд өөр ихтэй хатуу ягаа. За, за болсон. За, бүгдээрээ нааш. За, бүгдээрээ нааш анхаараа. За, танаа баяр. Наас наас тэр чинь маань 32 наваа самбартай. Хоёр хоёр. Тэ. За, дараа. За, танаа. За, сонсон болсон. За. За, одоо бүгд ярилцж байгаа. Тэдний амьсгалын хөвгүүд ярилцах болов. За, бүгд таалаа. Хоёр биш. Хоёр. Хоёр. Тав. Хоёр. За, за, тэгвэл танахаас тав, танахаас хоёр, танахаас за. За, өөртөө санаад. За, чусаа. За, хэний багс. За, чи багч. За, хатаас бусдаараа сонсъё гэж шүү дээ. Манай махан удаан хөрөнгөтэйсэн. Тэгээд салхан болохоор шаргал өнгөтэйсэн. Тэгээд дүнс шаргалтай, хар чамаар шаргалтай, маасан шаргалтайсэн. Тэгээд туршилт хийхний дараа махан махан хөрөнгөл хөрөнгөлөөд өргөн хөрөнгө. Тэгээд талхан цэнхэр өнгөтэй болоод, төмсөн цэнхэр өнгөтэй болоод, тэгээд хар чамар нь болохоор шар өнгөтэй болоод, маасан өнгөтэй болсон. Ууг тус дээр нь болохоор өнгө нь ууг тустай бол ууг тустай, тэгээд мас нь ууг тустай. Тэгээд уурга нь болохоор уурга дээр болохоор мах, тэгээд талх хоёр байсан. Тэгээд нүүрс устай нь болохоор төмөс, талх хоёр байсан. Ууг тус тустай нас нөгөө нэг талх, мах, мас хоёр. Чи сая талах гэсэн биш үү? Мас, мах. За, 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 за. За, дараагийнх. За, за. Туршилтын өмнө мах улаан өнгөтэй байсан. Тэгээд туршилтын дараа өндөр өнгөтэй болж хувирсан. За, тэрийг яг бүгдээрээ баг хийж байгаа юм чи шууд яг юу юун дээр илэрсэн нүүрс ус жишээлбэл а юу юун дээр уул илэрсэн гэж чи. Нүүрс ус болохоор талхан дээр илэрсэн. За. Тэгээд хүмүүс тэгээ хар самар. Тэр юу юм бэ? Уурган болохоор мах дээр. Чиний саяны хоёр хэлсэн чи юу вэ? Төмсөн дээр илэрсэн юм. Илэрсэн. За, энэ талаар жаахан арай жоох өөр өнгөөр хийсэн юм шиг байна. Тэгэхээр зэрэг хүмүүстэй тэр газрын дотор чинь ганцхан л бидний үзэх гээд байгаа юм бодис чинь байгаа мó эсвэл өөр өөр зөндөө олон бодис байгаа юм? Өөр байгаа. Зүгээр л энэ бодисоор юу юм? Баялаг. Баялагтай. За. За, тэгэхээр зэрэг өөр болохоор энэ дээр илэрсэн юм байна тийм. За, танаа болохоор яагаад тэгэхээр энд яагаад тгээгүй гэж бодож байна. Танаа бусад баяр танаа доо яаж байгаа. Бусад баяр энийг яагаад тгээгүй бол энэ арай өөр байгаад байна шүү дээ бусдаасаа. За, энэ болохоор та нар хийж чадаа. Яагаад гэвэл хүн дохгүй байсан тийм ээ. За, заас болж байна. За, тэгэхээр энэ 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 хараа, энэ хардаа энэ хоёр адилхан байна тийм ээ. Энэ юу вэ? Өндөг юм. За, зүйтэй. Энэ энэ талхан дээр илэрсэн гэж байна тийм үү? Уурга. За, ямар сони та нарт бодсоо хараарай за. За, одоо энэ Манай болохоор махан үнэн юу нүүрсээс За, яг хэлсэн хэлсэн зүйлээ л гэж. Илэрсэн талах төмсөн. Аа, зүйтэй, садуу илэрсэн. Садуу төвлөдөө хаана юу болдгийг? Баруун дээр. Ихтэй бодороо ишин дээр, навчин дээр, тэн дээр. Ишин цэцэг дээр. Юу дээр байдаг? Навчин дээр. Навчин дээр. За зөв. За дараа нь өөр нь хаана хэрэгтэй? А юу мах дээр өөхтөл уург нь болохоор мах үнэтэй. За тэгвэл энэ эдгээр одоо гурван хийсэн багийн аль нь илүү зөв хийсэн юм шиг вэ? Нэг Нүүрс. Нүүрс баг яг зөв. Яагаад вэ? Энд яасан бэ? Алдаа яасан бэ? Энэ тэгэхээр яагаад алдаа гарсан юм бол? За эдгээр яагаад алдаа гарсан юм? Оо, наахтай юу? За тэр чинь юм юу? Дахиад үү? Оо, нөгөө юм их тусаахтай яасан бэ? Илүү. За зөв. За тэгвэл өнөөдөр хүүхдүүд бид яах гэж энийг илрүүлээд байгаа юм? Энэ автай байсан чи ийм байд байт юм байна. Энд нь ийм байд илүү байт юм байна гэдэг чи. Яг ч Бид нар хоол уншдаг юу найз ямар тайлбар мэдсээр тэгвэл ямар хэрэгтэй. бид шинэ хэрэгтэй Оо зөв зөв. За дахиад бид нар юунаас асуух хэрэгтэй? Аа өө За өөр. Өөр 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 бид нар хэлээд байх юм бол яах юм? Харамсалтай яах юм? Би газар сахарын шиг За зөв. За сүрчин бас тийм байна. За тэгээд бас ямар өвчлөлтийн систем хамгийн түрүүнд огтож эхэлдэг те? Зүрхний. За тэгэхээр бид нар эрүүл байхын тулд яах ёстой бэ? өөр Оо, эрүүл хоол хүнс өөр одоо аль яг алийг хэрэглэх юм бол бид нар яг бүгдийг яах ёстой юм? Багтууж хэрэглэх ёстой. Та нар гэр зүйдэн чи мэднэ үстэй. За тэгвэл гэр зүйдэмчдэр юу хэрэглэж болохгүй гэдэг те? За юу юу хэрэглэж болохгүй гэдэг гэр зүйдэмчдэр хамгийн өргөн дээр ээж идэв шээ. Шинэ давс зүйтэй. Сахар. Өөх яг зөв. За сайн байна. За одоо бүгдээрээ бодъё. Бид нар орж ирэхдээ хотноосон дээрээс бүтээгдэхүүн сонгож авсан. Чи болохоор за чи чиний таам зөв байсан уу? Төмс буруу байсан. Чинийх чи бол өндөг уургаар баялаг гэсэн шүү дээ. Тэгэхээр зөв байна уу? Зөв байна. Өөртөө ихтэй л та. Чинийх Аа тэгэхээр ямар байна? Уураг ихтэй байна. Чинийх Масл болохоор чинийх зөв байна уу? Тэгээд таамаглачаад байна. Хаан сохстой байсан бэ чи? Тэнд сохстой байсан шүү дээ чи. За зөв. За чинийх болохоор зөв сонгосон уу буруу байна уу? Зөв буруу л чи. За яа чи? Буруу шүү дээ. За чи. Яг сайн байна. Чи. Хинээр суугаа чи. Самруу самруу хийсэн. Шаад байсан байх. Тийм зам чи. За гэх мэт бүгд өөр өөрсдөө яасан байх нь вэ? Өөрийгөө ойлгож, өөрийгөө ямарсан би буруутсан байна, зүг суусан байна гэж хэлжсэн баг те. Ингээ яриад яваа зөндөө цаг болох юм байна. За тэг энэ даа бол бүгд бичиж байгаа. За тэр даа бүгдээс маш нэг юм хэлэх юм батчихжээ. Тэрийг хэлж. За нэг 10% натрий OH. Хичээрээ 10% натрий OH. Натрий гэдэг чинь тийм ээ. 10% натрий гэдэг чинь натрий гэдэг чинь хэдэн хувь байсан бэлээ? Нөгөөх нь 1% купрум SO4. Син сульфат. Сульфатыг 1% купрум SO4-ыг За вирусыг оруулах гэх юм байна. За вирусыг оруулах Би Е О За бид нар вирусыг оруулах зүйлийг мэдж авлаа тийм үү? За вирусыг оруулах гэх. За тэгвэл яагаад вирусыг оруулах гэж хэлсэн бэ? Юу ч чадчих. Ер нь та нар юу ч чадчих. Өөрийгөө бодлого хийдэг багш та. Талын зүйлийг ер нь нэг хүн нээхээр л яачтай. Тэр үеэр Нэрээр тэгвэл тэр юм хин нээсэн бас нөө. Вирус гэдэг хүн нээсэн учраас вирусыг оруулахаар юу хийсэн бэ? шин Юу? Яг юу гэх? Ээ яг юу гэх? Өөр өөр. За бид нар гэж аваад тийм. За чи өөрийгөө шалгаарай гэж ойлгож юм шиг. За бичээрэй. Өөрийгөө шалгаарай. За болохоор утсан юм. За хичээл авсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгэхээр баярлалаа. Заалнаа.